За арай ч юм уу чимээгүй газар олж ирж бичлэг хийж гин тэгээд сайн уу. За энэ бичлэгээр болохоор бид нар ч гэжтэй би ганцаараа тоглолт үзэх байгаа. Өөш. Гэтэ миний яг анхны бичлэг дээр болохоор дуулдаг бичлэгээ байсан шүү дээ. Тэрэн дээр бяцхан микрофонд оролцсон. Гэтэ даанч галарсан болохоор муухайсан. Гэтэ яг хуу манай найз маань төрүүлсэн болохоор надад гала тоглолтын билет өгсөн. А энэ дээр болохоор манай найз байгаа. Энэ байна. Энийг цагаан толгойтой энэ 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 энэ. Тэгээд бүгдээрээ хамтдаа явцгаая. За гарцсан явж гин. Одоо гадаа айгууд бүрхэг байгаа. Гэхдээ яг хуу айгууд дулаахан байна. Одоо хэдүүлээ бас явж явах замдаа нэг юм хум аваад идчихэл гэж би бодоод байна. Манай найзын юм бол одоо болоог баха. Дуулах нь бол одоохондоо болоог байгаа. Гэтэ яг хуу жоох хоцорсон. Яг хуу араас эхлэн гэхдээ 57 болсон байна. За одоо яг тэ тэгээд ясгүйгээ тэгээд одоо бүгдээрээ хамтдаа тэг. За ирчээд болъё бай. Ирчлээ манайхаа. Амар дуу муу явж маад байна. Тэгээд би банако тэгээд нэг жижигэн бэпэт авсан. За за. Тоглолтын дээрээ уулзцгаая. Шүүгч нарынхаа амар амгалан айлтгая. Найзгаа гарч ирэхийг л хүлээж ин да. Сүүл рүүгээ бүр гутал сайн тайлсан. Энд бүр сууж ин тэхүү. За арай ч юм уу чимээгүй газар олж ирж бичлэг хийж. За тэгээд бүр хүлээж хүлээж үзсэн бүр. Тэгээд одоо энэ бичлэгийн дараа манай найз маань дуулж байгаа бичлэг гарах болно. За тэгээд энийг яга хаацсан бэ гэхлээр шал домбо домбойнууд ярьсан байсан болохоор хаацсан шүү. Ойлгоорой.